ээжийнхөө тухайн нэгсэлэг уншихад үзье хоолой болж өгөхгүй байна бас. Зүүн уудыг харахаар ээжигээ би бодохын зүсний нөхцөлөө сэтгэлийн агуу ангил уус шиг санагдахын зүдрэлтэй амьдралын 60 оны хэтрэгтэй зүрхэн хайлан зөөлрсөн ичийн сайн болов. Хүний амьдралын зам уртаас уртыг туулахдаа хүү надаасаа өөр зовлон тоотой амссан мичиг 6 өртөө цалин шиг гэгэн ээж минь миний хатнал хайвалдаа гэж завн суугаадаа. Өнөр дэлхийн амьдрал тэгшигнэ гэж байдгүй өдөр шин хоёр шиг цэнгэл зовл хаслахын өнөр түмнээ цэнгүүлэх шүлэгчийг төрүүлэхдээ та өөрийгөө зовоох зовлон хамт төрүүлжээ ичээм. Ээжээс зүүдэн бирсэн загтал Абын замд яваа хонгорхон хүмнэ амрах заяагүй тэнцэн алгхан өрмөнэ омрын цэнхэр хангайд уйлж явна уу дуулж явна уу Улаанбаатарын шуугаан дунд унаж явна уу сэхэж явна уу ирсэн захиагчны зүйл ичээгийн завна гэв юм уу би сайн гэсэн байхын би уугаагүй гэсэн байхын ууч хөтчүүч яваач чинь зүүдээрээ би үдсээр байна унаж шавтаж байгаа чинь зөнгөөрөө би мэдсээр байна Улдаа миний хөө Улаанбаатар тийш энд оохта ээжийнхэн дэргэд уу унсан чамд амар шүү дээ үрмэн согтоод ээжигээ шахсан дугаарч чинь савгааgat ширэндээ юулсээр маргаа шиглэн шарыг чинь тавьж магтай бантан хийж өгөхөд багтаа чихэр аваад инээдэг ширээн баярлдаг шүү миний хүү байтлаа одоо юунд зүхтэйгав балгалаа гэж намайг зэмсэн гэв Сахарчууд хүн бүхэн матгаж заргамтан цагтаагаад шоолж байхад завхтай ээжин зэмлэдгийн зовлонгийн шингэвч мэднэ. Анх чамайг бүвэлгтэн би арихаар биш хөхнийхөөс үгээр амдуулж байсан ихийн хувьд аашлах өдөр байдгүй яах вэ? Тэгтээ би хүүгийнхээ хүслийг төмцөн дүүрэн байгаасаа гэж нүгэл бүхэнтэйс нь үлдэрч мэдээж өхөөс буцахгүй шүү үрмэнэ. Ээжтэй их бушуухан ир энд хотготроос дутх юм би эсгэлэн юмдаан сайн хоол эрхэн сайн нөхдөж байна. Хонгор хүмүн чи одоо болтол хорвоогийн хамаг сайн нөхөд хоцтлог гэж бодож хотод садж явдгийн биш биз. Шагнадын чи мөнгийг буухад шаадгай шиг шууган цуглаад мөнгийг чин дуусгасацуу мөндөр шиг орилж садамг татдаг. Аваа гэгдээд мандаж явхад чин орчсон дээр ганцхан чамайг лэгддэг. Осол гараад буурах үед чинь огтыг ирхэж яваагүй гэцдэг. Хаврын тэнгэр шиг тийм нөхөд хаанаас жолдсон шүү дээ үрмэн. Хань нөхөд бол мөнгөс хань шүртэг гэж байх ёсгүй. Өдөөнийхэн маань бол яах вэ? Хөл хөөцөг болж жүжиглж чадахгүй. Хөрвөл халдгүй, халвал хөрдгүй. Хөрслөг чанарлаг улс шүү дээ. Алгхан үрмэн иддээ ирнэ. Аактайхан сархтаа уудаа уу. Ацаа бүр дэжигэн зовохоор аль дураараа дөргитэн дөргин жаргал үзтэй үрмэн.